Сайн байцгаана уу? Ингээд бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Recharge podcast та бүхэнд 2 дахь дугаараараа хүрж байна. За өнөөдрийн дугаарыг Дүлгөөн Баяр миний бие болон Оргил Баяр миний бие хөтлөхөөр хүрэлцэн ирсэн байна. За өнөөдрийн дугаар дээр нэгэн онцгой зочныг бид хоёр урьж авчирсан байгаа. За тэр зочин маань өөрийгөө танилцуулбал. За сайн байцгаана уу? Энэхүү подкастыг сонсож байгаа сонсогчдоо энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ намайг хэрэглэдэг Монгол Улсын их сургуулийн бизнесийн сургуулийг за санхүүгийн менежмент мэргэжлэр өнгөрсөн 100 төгсөөд одоогоор бол Худалдаа хөгжлийн банкны эрсдлийн удирдлагын газарт нь эрсдлийн шинжээчээр ажилладаг байгаа. За өнөөдрийн дугаар дээр яагаад энэхүү зочингоо урьсан бэ гэхээр өнөөдрийн ярилцах ном маань их онцлогтой ном байгаа. Дан ганц улс төр хууль эрх зүйн асуудал гэхээс илүүтэй энэ ном маань эдийн засгийн ойлголтуудыг хөндөж байгаа юм ном байгаа. За өнөөдрийн дугаараараа бид нэр зохиолч Ken Skulland-ийн Jonathan Gullible-ийн аялал номын тухай ярилцах болно. Яагаад энэ номыг сонгосон бэ гэхээр за энэ номны гол агуулга нь чөлөөт эдийн засаг, чөлөөт эдийн засгийн үндсэн ойлголтууд, мөн дээрээс нь тэгш ирэх, улс төрийн тогтолцоо, улс төрчтэй гэх мэтчлэн нийгмийн шинжлэх ухааны төрөл бүрийн салбарын яг үндсэн ойлголтуудыг багтааж чадсан ийм цогц бүтээл байгаа учраас өнөөдрийн номыг сонгосон. Зохиолч Ken Skulland одоо Хавай дахь Нохонлын их сургуулийн болохоор эдийн засгийн ухаан төр судлалын associate professor-оор ажилладаг ийм хүн байгаа. Анх Ken Skulland маань юу хийж олон нийтэд танигдаж гисэн бэ гэхээр 1970-аад оны сүүл үеэр эдийн засгийн ойлголтуудыг тайлбарласан радио хөтэлдэг байсан байгаа, нэвтрүүлгүүд бэлддэг. Одоо хүртэл мэдээчүүдээ ингээл ихтэй сургуульд ч байна, 10 жилийн хичээлүүд ч байна, нийгмийн ухаан ч юм уу, эдийн засгийн математик хичээл маш өдөртэй явагддаг тий. Сурагч нь анхаардгүй ч гэдэг юм уу, нөгөө л нэг олон текстэн дундаа эргэлдэг байсан бол энэхүү Ken Skulland маань илүү сонирхолтой арга барилаар заахыг хичээгээд ийм үлгэржилсэн ч юм уу, эсвэл уран зохиолын тий, уран сэтгэмжийг эдийн засгийн хүнд ойлголтуудыг тайлбарлахдаа ашиглаж ирснээр олонний анхаарлыг болохоор маш их хүчтэйгээр татаж эхэлсэн байна. Энэ дээрээ суурлаад Ken Skulland маань юу хийсэн бэ гэхээр одоо бидний өнөөдөр ярилцах байгаа энэхүү Jonathan Gullible-ийн аялал буюу эрхчлөөгүй орноор аялсан аялал хэмээх энэхүү номоо бичсэн. За энэ номог яг өмнөх төр эдийн засгийн хүнд ойлголтуудыг энгийнээр маш онц сонирхолтойгоор тайлбарладаг өнгө аясаараа 40 дэд бүлэгт хувааж эдийн засаг, улс төр нийгмийн ойлголтуудын сурах бичиг гэж хэлж болох үс ийм номыг бол бичсэн байгаа. За бүгдээрээ ингээд нэг дэд бүлгийн бүтцийг аваад үзэх юм бол яг ихэнх хэсэгт тухайн үйл явдалд нь өрнөд, сүүл хэсэгт нь тухайн үйл явдлыг сэдэлжүүлэх илүү тийм эргцүүлж ойлгоход дөхөн болох үс асуултууд байгаад харин дараа нь тэр нэмэлт тайлбар буюу яг магадгүй уран зохиолын ном учраас зарим утга санааг нь уншигч нар ойлгохгүй өнгөрөх үе гэдгээс сэргийлээд нэмэлт тайлбар зүйлтийг авсаргаж өгсөн. За ингээд зогсохгүй бүр сүүлд нь их сурвалж буюу тухайн бүлэг болгоны төгсгөлд дэлгэрүүлж унших боломжтой их сурвалжийг авсаргаж өгснөөрөө энэ ном маань болохоор илүү их тийм онцлогтой ном болж байгаа. Тэгээ дэлхий дээр нийт 40-од улсын хэл дээр ном маань орчуулагдсан. Тэгээ Монгол улсад 2015 онд анх Ken Skulland маань өөрийн биеэр ирж энэ төр ном дээр нээлтийг хийж ирсэн юм байлээ. Тэгээд өнөөдөр та бүхэнд энэхүү он сонирхолтой Jonathan Gullible-ийн аялал хэмээх номыг товч танилцуулах нэ. Энэхүү ном маань өөрөө тийм үлгэрийн гэмээр хэтрүүлэгтэй бичигдсэн ном боловч за яг илэрхийлж буй санааны явц гэх юм бол тийм бодит байдлыг тэр чигээрээ дүрсэлсэн. Одоо ялангуяа эдийн засгийн механизм болон одоо улс төрийн тогтолцооны талаар одоо төлхөө гардаг тийм ээ. Тэгээ үйл явдлын хувьд ярих юм бол за Jonathan хэмээх хүн маань өөрөө тийм далайн эргийн нэгэн хотод амьдардаг. Тэгээ гэр бүл нэмжижгийн загсны дэлгүүр ажилладаг. Тэгээ тухайн хүн маань өөрөө дэлгүүртээ зогсохгүй байх үедээ өөрийнхөө завийг аваад одоо тэр далайн эргээрээ хөвдөг. Одоо хөвч тийм орчин тойрноо илүү ажиглах дуртай, ямар нэгэн шин содон зүйл байна уу хэмээн илэрхийлдэг одоо тийм сониуч хүү байсан. Тэгээ яг нэг цэлмэг өдөр ердийн сурсан зангаараа одоо ингээд далаад завтайгаа хөвж явтал далайн шуурганд хүртдэг. Тэгээ тэрхүү шуурганд өртөөд одоо ингээ өдөржингөө шүнжэнгөө тэмцсний эцэст арайхийн одоо завтайгаа амьд үлдэж чаддаг. Тэгээд амьд үлдээд манан арилсны дараа орчин тойрноо харсан чинь за ингээ цаанаа нь бол нэг юм юу гэдэг эзэнгүү арал харагдчихэд байгаа. Тэгэд тэрхүү арал маань одоо цаашид үйл явдал өрнөх юм коромбо хэмээх арал байгаа. Jonathan маань тухайн арал дээр гараад эхлээд ингээд амьд хүн байна уу гэд орчин тойрноор нь хэсэд явж идэл хоёр эрэгтэй нэг эмэгтэйг ингээд хүчээр чирж яваадаа таардаг. Тэгээ тухайн эмэгтэй маань өөрөө яг ингээд тусламж гуйж хашгирч идэг. Ганцаараа мэдээж тэр хоёр тийм булаа эрэгтэй эсрэг бол хүчин өсдөг учраас өөр нэмэлт тусламж хайж гуйдаг.
Тэгээд тусламж хайгаад явж идэл ингээд баахан хүмүүс нэг мод тойроо зогссон. Тэгээд монаар тэр модоо ингээд зөгчөөд байхгүй. Тэгээд тэр хүмүүс тэр очиод энэ нэг эмэгтэйг ингээд хоёр эрэхтэй бариад явчлаа. Та нар туслаач гэд хэлсэн чинь нөгөө хүмүүс нь за энэ эмэгтэй бол ингээд юу байгаамаа гимт хэрэг хийсэн. Гимт хэрэгтэн. За тэгээд тэр гимт хэргийнхаа төлөө өөрөө одоо ингээд төлөөсөнд нь баримтчилагдаад явж байгаа учраас чи одоо энийг тоох хэрэггүй гэж хэлсэн маа. Тэгэхээр тухайн эмэгтэй маань өөрөө тийм гимт хэрэг хийхээр царайгүй гэдэг юм уу те. Одоо Жонатан тийм сэтгэл төрөөсөн учраас энэ яагаад яг ямар гимт хэрэг хийсэн юм болоо гэдгийг нь сониучрахж асуудаг. Тэгтэл хариулт нь юу байсан бэ гэхэлэр за бид нар бол энэ модыг ингээд юу гэдэг чи хэдэн зуун хүн нийлж агаад нэг сар гаруй хугацаанд ч юм уу те. Энэ мод ингээд монаар зохиж унаадаг. Тэгсэн тэр эмэгтэй нэг л өглөө ингээд моныхаа үзүүрт тийм төмөр хурц үзүүртэй төмөр ингээд бариад хүрээд ирсэн. Тэгээд тэрхүү төмрөөр ингээд бидний тэр бүхэл бүтэн сар гаруй хугацаанд хийдэг ажлыг ерөөсөө ганц цаг хүрхгүй хугацаанд бол хийсэн. Тэгээ ийм учраас энэ эмэгтэйг бол ингээд аваад явж байгаа маа гэж хэлсэн. За тэгээ яг энэ хүү одоо юу гэдэг чи кейс маань тэр болж байгаа үйл явдал маань Жонатанд их сонин санагдсан ч гэсэндээ одоо тэдгээр хүмүүс нь Жонатныг одоо юу гэж өөх хэлээр одоо ингээд сүрдүүлсэн маягтай байсан учраас Жонатан тийм асуудлаас бол холоор өнгөрөхийн тулд за ерөнхийдөө бол би одоо энэ асуудлын зөв буруу мэдгүй юм байна гэж цаашаа бол ингээд явдаг. Тэгээ хоо гих мэдчлээ явж байгаад Жонатан яг энэ Коромбо хэмээх хот руу яг ингээд нэвтэрж орж ирдэг. Тэгээд ингээд нэвтэрж яхад яадаг вэ гэхээр орж ирсныхаа дараа нэг хүн ингээд нэг эмэгтэй гарын үсэг цуглуулад байж байдаг. Та энд ирээд ингээд гарын үсгээ зурж өгөөч гэдэг. Тэгээ Жонатан очиод ингээд юун дээр нь ч мэдхгүй тийм зүйл дээр гарын үсэг зурж байгаа байхгүй. Тэгээ би ер нь яагаад энэ дээр гарын үсэг зурж байгаа юм болоо яг ямар асуудал дээр ингэж хүмүүсийн гарын үсэг дэмжлэгийг цуглуулж байгаа юм бэ гэд нөгөө эмэгтэйгээс асуудал. За бид нар бол ингэж үндэсний үйлдвэрлэгчид ла болон тийм зузаан хувц үйлдвэрлэдэг. Гэтэл энэ нар гэдэг ийм хямдхан буюу одоо за бүр үнэгүй ийм одоо юу ч чинь ингэ дулааны их усэр байгаад байна. Энэ маань яаж болохоор бидний ашиг орлогыг ингэ боогдуулаад байна. Бидний лаг хэрэгэлдэг хүн алга, бидний зузаан хувцсыг хэрэгэлдэг хүн алга. Тэгэхээр бид нар ингэж үндэснийхээ дотоодын үйлдвэрлэлийг дэмжиж цаашдаа өргөжүүлэхийн тулд ямар арга хэмжээ авах ёстой байгаа вэ гэхээр ерөөсөө энэ цонхнуудаас татвар авдаг болох хэрэгтэй. Тэгэхээр хүмүүсийн цонхоор нь нар тусдаг болоод байгаа, цонхоор нь гэрэл гэгээ орж ирдэг байгаад байгаа учраас хүмүүс манай бүтээгдэхүүнийг хэрэглэхгүй байгаад байгаа маа. Тэгэхээр ийм учраас цаашдаа бол лордуудын зөвлөлөөс энэ хүү цонхтой айл болгоноос татвар авдаг одоо тогтолцоог хуулийг нэвтрүүлэх шаардлагатай байгаа даа. Тэгээ энэ дээр бол ингээ гарын үсэг цуглуулж ийн гэдэг. Тэгээ энэ явдал нь ч гэсэндээ Жонатанд бол маш хачин санагдаг. Тэгээ мөн түүнээсээ ингээ цаашаа явж итэл өвдөг дээрээ мөлхчээдэг хүмүүс тардаг да. Тэгээ яагаад ингээ өвдгөн дээрээ мөлхөөд байгаа юм бэ? Алид би танд босготон туслая гэхэд нөгөө өндөр хүмүүсээс илүү их татвар авдаг болсон учраас бид нар одоо ингэж мөлхөж явахаас өөр аргагүй болоод байна. Яагаад гэх юм бол өндөр хүмүүс одоо гэрлэгтэйч хүртэл арай илүү хурдан байдаг, ажилд орохдоо хурдан байдаг. Тэгэд ямарваа нэгэн спорт тэмцээнд илүү авьяастай байдаг. Гих зэрэг шалтгаанаас нийт хүмүүс тийм тэгш эрхийг олгохын тулд төр засгаас өндөр хүмүүсээс татвар авдаг тийм тогтолцоог бол бий болгосон. Тэгээ ийм учраас бид нар бол энэ татварыг нь дийлж чадахгүй байгаа учраас өвдгөн дээрээ явахаас өөр аргагүй болоод байна. Гих жишээний маш тийм сонирхолтой яг уншиж явах явцад яаж аваа гэхэлэр ерөөсөө юу гэдэг чинь тийм хитрхи онлайн биш. Тий. Онлайн биш маш сонирхолтойгоор ингээд үйл явдлууд өрнөд байгаа боловч цаад утгаараа яг энэ нөгөө эдийн засаг дээр яг ямар асуудлууд тулгардаг те тэрийг ингээд маш хөнгөн хэлбэрээр ингээд илэрхийлээд гаргаад ирсэн. Тийм аюу эргцүүлэлмээр үйл явдлуудаа цаашаа өрнөд байгаа. Тэгээ гих мэдчлэн Жонатан бол тухайн Коромбо хэмээх хотын одоо тэр шудраг бус зүйлсүүдтэй ер нь ихэнхдээ нь бол нүүр тулдаг. Тэгээ сүүлдээ бүр за ийм хотод ингээд амьдрах ямар ч арга алгаа гэд Барт хэмээх нэртэй нэг тасаасгүйдэг ба. Намайг одоо зөв эдийн засгийн механизмда одоо бүх юм тийм юу гэдэг чинь те шудраг тогтолцоон дээр суурилсан. Тим газар руу аваач чичээ гэд гойдаг. Тэгсэн нөгөө тас маань Жонатаныг авч яваад эргээгээд эх оронд нь авдирдаг. Тэгэхээр манай эх орон тийм шудраг сайхан тогтолцоотой биш ээ. Тэгээ би танаас яасан бэ гэхэлэр ерөөсөө тийм одоо чи эдийн засгийн маш тийм төгс механизмда оронд намайг авч өгөөч гэж гуйсан гэхэд Барт хариуд нь за яг танаа улс бол одоогоор юм байж болно. Одоогоор тийм төгс тогтолцоотой биш байж болно. Гэхдээ хамгийн гол нь чи өөрөө энэ үйл явдлуудыг боддоор харлахаа. Одоо тэгэхээр ерөөсөө чиний хичээл зүтгэлчин чиний энэ орныг бол тийм төгс механизм руу хөтлөж чаднаа. Тэгэхээр хамгийн гол нь чи тэр эрх чөлөө гэдэг зүйлийн үн цэнийг бол мэдэрсэн. Тэгэхээр одоо энийг бол цаашаа одоо улам дэлгэрүүлээд өөрөө өөрийнхөө тэр
сайн сайхан орчинд одоо өөрөө бүрдүүлэхэд хувь нэмэр оруулах ёстой гэж хэлээд их оронд нь үлдээдэг ба. Ерөнхийдөө үйл явдлын тухай яриг гэх юм бол 40 гаруй одоо дэд бүлэгтэй. Тэгээ тухайн бүлэг болгон дээрээ өөр үйл явдлууд өөрөөр тийм сэдвүүдийг хөндөж гаргадаг учраас нэг бүрчлэн ярих бол боломж бидэрт байсангүй. За энэ ном маань түрүү хэлсэнчлэн яг ингээд 40 дэд бүлгээс бүрдэж байгаа. Тэгээ тус нь авч үзээ яриад байвал энэ подкастаа магадгүй 2 цаг бүр 3 цаг те бүр дэлгэрүүлээд ярил 5 6 цагийн урт подкаст болох учраас бид нэр яхаар шийдсэн бэ гэхээр яг та бүхэнд илүү онц сонирхолтой санагдах үед эсвэл бот амьдрал дээр илүү ойрхон жишээнүүдийг нь түүж ярих гэж шийдлээ. Тэгээд өмнө яг жишээ болгож дурдсан шүү дээ. Нэг эмэгтэй сүх авчирсныхаа төлөө тухайн эмэгтэйг ингээ хөдөлмөрийг хөнгөвчлөлөө гэд баримтлаад явж байгаа. Тэгэхээр энэ маань өнөөгийн нийгэмд яаж илэрээд байна вэ гэхэлэр хүмүүсийн дунд түгээмэл нэг ойлголт байдаг. Тэрхүү ойлголт маань өөрөө юу вэ гэхээр сүүлийн үеийн одоо нүсрэнгүү хөгжиж байгаа техник технологи маань өөрсдөө хүмүүсийн энэ хөдөлмөрлөх хэрэгцээ шаардлагыг байхгүй болгож байгаа. Одоо би жишээлх юм бол ингээ гараараа юм хийдэг байсныг миний оронд тийм техникийн машин хийдэг болчиход байна. Тийм, оюутлын машин хийдэг болчиход байна. Тэгээ ерөнхийдөө бол энэ цаашлаад яаж байгаа гэхээр ажилгүйдлийг бий болгоод байна. Тэгэхээр технологийн хэд хөгжүүлчин өөрөө ажилгүйдлийг бий болгоод үүнээсээ улбаатаагаар манай эдийн засаг өөртөө одоо ингээ хөгжихөө болох юм биш үү? Ард иргэдийн амьдрал нь бол дороотох юм биш үү гэдэг юм л та. Тэгэхээр энэ дээр бас яг энэ тэр нөгөө үл харагдах бол ил харагдах хоёр гэдэг ном байдаг тийм Монгол хэл рүү орчуулагдсан маа. Тэр номон дээр гарч ирсэн нэг жишээг дуртай гэж бодож байна. Тэгэхээр Жак Боном гэдэг хүн байла. 2 ажилтнаа байлаа. Тэгээ тухайн 2 ажилтнаа ингээд нэг одоо центр цалинжуулдаг байлаа гэж бодъё л доо. Цагийн. Тэгсэн техникийн плаганы олс болон тууханы тусламжтайгаар тухайн ажил бол ингээд хөнгөвчлөгддөг болсон байна. Тэгэхээр одоо бол 2 ажилтны хэрэгцээ шаардлага ерөөсөө байхгүйгээр зөвхөн нэг ажилтан тэнд ажиллахад хангалттай. Ингэнгүүт нөгөө Жак Боно маань нэг ажилтныг халаа хийж байгаа. Тэгээд нэг центийг л зөвхөн ингээд ажилтны цалинунд бол төлж байгаа гэсэн. Тэгэхээр энэ ил харагдаж байгаа нь юу вэ гэхэлэр өөрөөр хөгжил гэдэг бол бид нарыг ингэж ядууруулдаг. Тэгэхээр ядуурлын үндэс болж энэ эрхчлөө гэдэг нь бол өөрөө тэгш ирэхэд тунхартай байгаа даа гэх чинь асуудлууд бол энэ дэр хөндөгдөж гарч ирдэг. Гэхдээ цаад үл харагдаж байгаа асуудлыг нь авч үзэх юм бол за яг хуу эхний альжинд эндээс хэн ашиг онж авч иж байгаа гэхээр ерөөсөө одоо Жак Боно буюу үйлдвэрээ эзэн. За мөн түүнээс гадна яг хуу тухайн тэр технологиг зохиосон одоо зохион бүтээгч хоёр яг хожиж гэнэ гэж бодъё те. Тэгэхээр цаашлаад энэ маань яаж аваа гэхээр нэгт үйлдвэрлэлийн бүтээмж нь илүү нэмэгдэнэ. Тэндээс гадна үйлдвэрийн эзэнд маань илүү хоримтлал бий болоод эхэлж байгаа. Тэгэнгүүт хэрэглэгчдийн гар дээр очиж байгаа нэгж бүтээгдэхүүний үн маань өөрөө буураад өчнө. Мөн тэндээсээ гадна үйлдвэрийн эзэнд одоо ингээ илүү л мөнгө бий болсон байгаа учраас тэрүүгээрээ дахиж хөрөнгө оруулалт хийдэг өөр бусад салбаруудыг дэмждэг ч юм уу те. Тэгэхээр ингээ цаашлаад яг энэ даалт механизмыг нь аваад үзэх юм бол энэ маань өөрөө эдийн засгаа бүр ингээ дэвжүүлж байгаа зүйл. Тэгэхээр эндээс бол юу гэдэг чинь технологи бол ингээ бид нарыг бүр ингээ байхгүй болгоод байна. Тэг ядуурлт хүрэх гээд байна гэдэг ойлголт бол маш буруу. Харин ч бүр технологийн тэм шин нээлтүүдтэйгээр тухайн улс орн бол инновацийг нэвтрүүлсний үндсэн дээр хөгждөг юмаа гэсэн санаа бол гарч байгаа. Тэг мөн тэндээс гадна хагархаа цонхны хэсэг гардаг. Тэгээд хагархаа цонх дээр яадаг гэхэлээ за ингээ Дрико гэдэг нэгэн хүү цайхан сэлхгууд ч явж байгаа л цонх хагална. Тэгэхээр тэр цонх хагалсныхын төлөө одоо энэ номон дээр тухайн хүмүүс бол түүнийг маш буян үйл хийлээ гэж бол магтдаг. Тэгээ яаж байгаа вэ гэхэлэр за ингээд цонх хагалж байгаа юм чинь тухайн цонхыг шилжлэх зайлшгүй шаардлага гарч байгаа. Тэгээд шилжснээрээ цонх шилжлэгчд мөнгө очино. За 6 франк ч юм уу тэгээд очино. Тэгээд цонхыг шилжиж өгснөөхөө дараагаар нөгөө хүн маань мөнгө аваад өөрийнхөө хүүхдэд гутал аав. Тэнгүүд гуталчинд нөгөө мөнгө нь очиж юм уу те. Тэгээд нэрнгээсээ ингээд харахаар яг ингээд цонх хагалж байгаа тэр хүүхд чи өөрийнхөө эдийн засгийг сайжруулад байгаа юм биш үү гэсэн тийм ойлголт ингээд өнгөцөн гарч ирж байгаа байхгүй. Тэгээд энэ маань бас л ялгаахгүй нөгөө ил харагдах ойлголт болж таарна. Тэр үл харагдах дээр яаж байгаа вэ? Өнөөдөр тэр Рико гэдэг хүүхэд цонх хаглаагүйсэн бол магадгүй түүний аав нь одоо тэр нөгөө цонхоо шилжүүлж байгаа тэр хүн нь 6 франка дахиад цонх шилжүүлэхэд зарцуулж ясныхаа оронд өөр одоо юу гэдэг чинь тал худалдаж аваад талхчин ашиг өгдөг ч юм уу те нөгөөтгөн тэгээ дамжаад гэдэг ч юм уу дахиж ингэж нэг газараа ингэж хуваарлагдчихснаас илүү одоо юу гэдэг чинь тийм өсөх боломжтой байсан мөнгийг ил ингээд буцаагаад л яг ингээд нэг савнд л байлгаад байна гэсэн утга гардаг юм л та. За энэ номдыг гардаг надад сонирхолтой санагдсан нэг сэдв бол нийтийн өмчийн хараалын тухай сэдв байгаа. За энэ яадаг вэ гэхээр Джонатан Глибел цаашаа аялж хагаад нэг нуурын хэрэг дээр өвгөн загасчтай таарладаг. Загасчин харахад загасчин нэлээд ядруухан те өдөржин суусан боловч
загас бариагүй байдалтай хажуудаа ганцхан загас тавьчихсан байж идэг. За Джонатан Глибел нэлийн өсөж байсан учраас очоод өвгөн загасчтай бол ярилцдаг байгаа. За ингээд ярилцах хэвчүүд юу ярьсан бэхээ өмнө энэ нуур бол маш олон том загастай одоо хүн болгон эндээс загас авч идэг юм байсан. Одоогийн байдлаар чиний харж байгаа чинь энэ нууранд нэг хитгэн жижигхэн загаснаас өөр юу ч алгаа гэдэг. Тэг яагаад ийм болчихоо гэсэн чинь яагаад гэвэл энэ бол нийтийн өмчийн нуураа. Тийм учраас эндээс хүмүүс тухайн нийтийн өмчийг зөвхөн хэрэглээн дээр үнэнж байдаг. Харин буцаагаад одоо арчлахад, буцаагаад тортоход ямар ч өөрийнхөө өмч гэж харддаг. Тийм учраас энэ бол нийтийн өмч бол өнөөдөр ийм л байдалтай байна гэдэг жишээ хэлдэг. Тэгээд өвгөн юу гэдэг вэ гэхээр хэрвээ энэ нуур зөвхөн миний хувийн өмч байсан бол яг хажуудлын одоо фармерын одоо фармчтай адилхан тэр фармчин өөрийнхөө үнэнүүдийг яаж арчилж байгаа, яаж тэр фармад хомруулж байгаатай яг адилхан би энэ нуурыг арчиж тордоод за зарим үедээ загсаа аваад зарим үедээ загсаа үржүүлээд ингээд өмнөх шигэ том загстай сайхан нуур болох хэвээрээ байх боломжтой байсан. Харин одоо чиний харж байгаачлан одоо ингээд хогондоо дарагдсан хідэн загснаас өөр юу ч хүү үлдсэн байна. Ягаад гэвэл энд бол нийтийн өмч учраас хин ч хамаагүй энд гарах хүрдгээ гэж хэлдэг. За эндээс юу харж болох вэ гэхээр өнөөдрийн нийгмийн буюу нийтийн өмчийн одоо сул талыг бид нар харж болохоор байгаа. Яг өнөөдрийн бидний нийгэмд гарч байгаачлан те нийтийн өмчийн одоо асуудлууд яаж хөндөж байна гэхээр өнөөдөр та бүхэн зүгээр гудамжинд байгаа нийтийн эзэмшлийн гудамж талбайг хараад үзээрэй те. Зарим нь хогондоо дарагдчихсан одоо юу гэдэг чинь зам нь эвдэрсэн ийм байдлаар байгаа бол буцаагаад хувийн өмчийн буюу нэг байгууллагын гаднах хашааг хараад үзэх юм бол тэрийг ядчил тухайн байгууллага одоо цэвэрлүүлж байгаа тий. Тэр эндээс юу харж болох вэ гэхээр бид нар бол нийтийн өмч гэж бидний нийтих гэж яриад байдаг боловч тухайн тэр зүйлийг зөвхөн ашиглахтаа л одоо ашиглаад буцаагаад тэрийг нэг ачилт хордох асуудал яригддаггүй учраас энэ бол нийтийн өмч бол хэний ч өмч бишээ гэдэг нэг ийм үгээр бол энэ бүлгийг дүгндэг байгаа. За тэгээд яг энэтэй адилхан юу харж болох вэ гэхээр бас төрийн өмчийн компаниуд дээр энэ жишээ бол яригдж байгаа тий. Төрийн өмчийн одоо нэрийг хэлээд яах вэ? Гэхдээ ямар ч байсан яаж явах гэхээр тэр нийтийн өмчийн жишээлбэл би нэг хувийн одоо компани байгуулад ажиллаж байгаа бол би тэр компаниг аль болох ашигтай байлгах талаас харж үзэн тий. Би одоо ямар үйлдэл хийвэл илүү энэ компанид ашигтай байх вэ гэдэг байдлаар. Харин нийтийн өмчийн компани дээр хин нэгэн захирал болоод очлоо гэхэд буцаага тэр хүнд ямар ч одоо ашиг орлого өгөхгүй байгаа учраас за би юу нэнд одоо юу ч хийсэн надад ялгаагүй л улсаас цалин өгч идэг. Тийм учраас би энэ яг үндэ ингээд зүгээр сууж яхад ч баг болохоор юм байна гэдэг байдлаа харж хандан тий. Тэгэхээр энэ мэтчлэн нийтийн өмчийн зүйлд бол хүмүүс ямар сэтгэлгүй ханддаг. Тийм учраас өөрөө хувийн өмч нь илүү одоо нийгмийг ч хөгжүүлэхэд буцаага тухайн хүндээ ч гэсэн илүү ашигтай юм аа гэдэг ийм санааг гаргадаг. За энэ нь бол бас өнөөдрийн манай Монголын нийгэмд бас тулгамдж байгаа ил харагдаж байгаа нэг асуудлуудын нэг юм болов уу гэж миний зүгээс харсан байгаа. За тэгээд мөн дээрээс нэг хараад үзэх юм бол энд гарч байгаа энэ шинүүд өнөөдөр бидний ингээм амьдралд байж боломгүй те өмнө ярьсан тэр сүхтэй эмхтэн жишээ бол одоо харахад бол хинч сүх ашиглаж байгаа нэг байж боломгүй одоо ингэж ялж байгаа бол байж боломгүй гэж харна те. Гэтэл энэ бол ингээд дэлхийн түүхэнд гарсан одоо юм жишээ байдаг. За юу гэхээр хамгийн анх бол оёдлын машиныг Их Британийн нэгэн иргэн зохиогоод гэтэл энэс болоод лордуудын танхим бол оёдлын машиныг ашиглахгүй байх хүртэл ийм тушаал гаргаж ирсэн, шийдвэр гаргаж ирсэн. Яагаад вэ гэсэн чинь оёдлын машины одоо оёдлчид ажилгүй болж байгаа учраас оёдлын машиныг хэрэгжүүлж болохгүй. Тэнд бол хүмүүс гараараа ажиллаад цалингаа авч явах хэрэгтэй гэдэг ийм шийдвэрүүдийг хүртэл гаргаж ирсэн байдаг. За мөн дээрээс нь өмнө ярьсан чинь бас нэг цонхны татврын асуудал тий. Энэ мөн л бас Их Британд анх одоо том байшингууд илүү том цонхтой байна. Том байшинд бол хэн амьдрах вэ гэхээр баячууд амьдардаг. Тийм учраас том цонхтой байвал бид нар эндээс татвар авах ёстой гэдэг ийм үзэл баримтлалаар бас Их Британд энэ цонхны татварыг авч ирсэн байх жишээтэй тий. Тэгэхээр энэ мэтчлэн энэ номон дээр бол одоо бидний амьдралд нэг юм байж боломгүй үлгэрийн юм санагдж байгаа боловч дэлхийн түүхэнд гарч ирсэн буруу шийдвэрүүдийг ёжилсан ийм байдлаар бол олон жишээнүүд гардаг байгаа. За Джонатан маань цааш аялж явж итэл нэг харанхуй хонглын үзүүр харагддаг. Тэр хонглын үзүүрт маш олон хүмүүсийг хүнд дөнгө гаваар гинжлээд хорьцсон наанар ингээд харуул цагдаа нар цагдцсан байхыг хараад гайхдаг. Гэтэл тэр дунд бага насны хүүхэд,
гоёмсог хувцастай эмэгтэй, 2 хос, нэг гүтэл насны эрэгтэй гэх зэрэг төрөл бүрийн хүмүүс сууж идэг. Тэгээд тэр тундаас нэг онцгой харагдсан хүн нь Инс гэдэг бусдыгаа бодвол илүү тийм гоёмсог, нэлээд чинээлэг байрын эмэгтэй сууж идэг байна. Тэгэд Джонатан маань гайхаад та яагаад энд байгаа юм бэ? Юу болсон бэ гэж суудаг. Энд байгаа хүмүүс зовж ийн л та. Гэхдээ бид энэ хүмүүсээс илүү зовж байна. Яагаад ингэж илүү зовж байгаа юм гэхээр манай нөхөр ит хоёр нэлээд амжилттай амьдарч байлаа. Манай нөхөр удахгүй бүр сайн санааны хорооны дараагаар томилохдохгүй сонгуулийн ажил нь хүртэл болох гэж байсан юм. Бүх зүйл маш сайхан байлаа. Гэхэд Джонатан тэгэл бүх зүйл сайхан байсан ч яг юу нь болохоо байцгаа гэж суудаг. Тэгтэл нөгөө нэг Инс гэдэг эмэгтэй нь хажуудаа сууж исэн 2 хос руу хараад энэ хоёрыг би амьдрах газаргүй өөр газар ажилд авах дээр нь өөрийнхөө гэрт үйлчлэгчээр авсан юм. Нөхөр нь их ажилсаг, гэр орны гадаавар ажил хийдэг, маш сайн хийдэг. Эхнэр нь үнэхээр амттай хоол хийдэг. Намайг хүүхдүүдтэйгээ байх цаг хугацааг нь гаргаж өгдөг. Үнэхээр сайн ажилтан 2 хос байсан юм л да гэж хэлдэг. Энд чинь сайхан л байсан биз дээ. Бас юу нь болохоо байцсан ба таг тэрийг нь хэлэлтэй гэтэл нөгөө нэг Инс гэдэг эмэгтэй уртаар санаа алдаад. Нөхрийн маань сонгуулийн ажилд өрсөлдөж байгаа эсрэг талынх нь өрсөлдөгч нь манай нөхрийг, манай гэр бүлийг мөрдөн мөшгсөөр хагаад нэг симхи болоод харцсан юм л та. Энэ хоёр хүний нийгмийн даатгалыг нь би төлөөгөө удаацсан юм. Нийгмийн даатгалаас болоод л ингээд та нар хоригдсон хэрэгүү гэж Джонатан гайхаад асуудаг. Тэгтлээс Инс авахаа. Тийм ээ, нийгмийн даатгалаас болоод л ингээд хоригдчиход байна. Төлөхөд хэтэрхий их байгаад байсан юм л та гэж хэлдэг. Тэгээд энэчнээс болохоор Джонатан юу гэж боддог вэ гэхээр яагаад ингээд хүмүүс хоорондоо зохицоод хувь хүн хоорондынхоо сайн санааны үндсэн дээрээс бие биендээ ажил хөдөлмөр эрхлээд амьдарч байхад заавал яагаад энэ дунд төр оролцоод тэгээд өөрснийх нь тогтоосон тэр нийгмийн даатгал гэж хэлээд байгаа тэр санхүүгийн хураамжийг төлөөгүйгээс болоод хоригдож байгаа юм болоо гэж Джонатан маш ихээр гайхдаг. Энэ хэсэг дээр тэрхүү 2 хос маань гадаад улсаас ирж Коромпо арал дээр суурилсан 2 цагаач болж гарч байгаа. Төд удалгүй гаднаас хуйг цэргүүд орж ирээд Инс авахыг сулалдаг. Харин нөгөө нэг 2 хосыг манай та 2 ирсэн газар руу одоо буцаа зайлцгаа гэж хөөж гаргадаг ба. За ингээд энэ бүлгээс юг харуулах гэж оролцсон байж гэж үзэхээр яг өнөөдөр ирж байгаа цагаачдыг одоогийн Америкийн нэгдсэн улсын зарим оршин суугч нар болохоор гадуурхдаг байгаа. Цагаач нарыг хүлээж авахгүй ч юм уу эсвэл гудамжинд хараад таагүй аягалдаг ч юм. Монгол улсаас хол жишээ байж магадгүй ч гэсэн өмнө тэрхүү гадуурхад байгаа өмнөх оршин суугч нар нь хэдэн жилийн өмнө ирсэн өөрснөө ч гэсэн адилхан цагаачд шүү дээ гэдэг санамжлаар гаргаж тавьсан байгаа. Тэгэхээр шин цагаачдыг хуучин цагаачд нь гадуурхах нь өөрөө шудраг бус үзэгдэл юм аа гэдгийг болохоор гаргаж тавьсан байгаа. Мөн дээрэс нь төр өөрөө хувь хүмүүс хоорондоо зохицоо сайн санааныхаа үндсэн дээрээс аль аль нь сэтгэл ханамжтай амьдарч болж байхад заавал ингэж төр оролцсноор бүр заримыг ингэж дүн гавтаа болгож хорж цагдах нь үнэхээр яг төрийн оролцооны хэрэг байна уу гэдэг асуудыг болохоор гаргаж тавьж байгаа. Тэгэд аль ч улс оронд цагаачдыг хүлээн зөвшөөрөхгүй ууралж дургуутж байгаа хүмүүс нь болохоор хамгийн сул дураа хүмүүс байдаг гэж байна. Харин цагаачтад илүү тийм одоо нээлттэй ханддаг, хүлээж авдаг хүмүүс нь илүү ухаалаг хүмүүс байдаг гэж зохиолч хүндсэн байгаа л да. Яагаад ингэдэм бэ гэхээр нөгөө нэг хүлээн зөвшөөрөхгүй байгаа хүмүүс нэг айц төрдөг гинэ. Тэр айц нь юу байдаг вэ гэхээр за энэ хүмүүс хурж ирээд надаас илүү ажиллахгүй, надаас илүү ажиллаад, надаас илүү амжилт олоо сайхан амьдарчихгүй гэж болохоор айдаг гэж байгаа. Ингэхлээр хамгийн сул дураа хүмүүс л тийм айц үүсдэг. Харин нийгмийн арай илүү ухаалаг, нээлттэйс гэдэг хүмүүс цагаачтаас айгац төрдгүү гэдэг юм ялгаа болохоор гаргаж тавьсан байна. Тэгэд түүнээсээ цагаачд гэдэг дүүд урлаарч тээ. Тэгэд энэ цагаачтаас гадна бас яаж байгаа гэхээр нөгөө дотоодын үйлдвэрлэлийн хамгаална гэдэг яг хүнтэй адилхан нөгөө гаднаас ингэж бараа бүтээгдэхүүнийг орж ирж байгааг одоо ингээд бүр таг хоригдож болтгүй юм ч юм уу. Зарим хүмүүс бол яг тийм юм ярьдаг байхгүй. Тэгснээрээ ингээд дотоодын үйлдвэрлэлээ ингээд дэмжих гээд байна гэд. Тэгэхээр энэ санааг бүр Адам Смит нөгөө үндэстнүүдийн баялагын мөн чанар хэмэх номон дээр бас яг энэ талаар дурдж өгсөн байдаг. Тэгээд тэрийг нь эртдээд ярих юм бол одоо ингээд гэртээ хийхэд худалдаж авахаас илүү өртөгтэй зүйлийг хизээж өөрөө гэртээ хийх гэж оролдохгүй байх нь альва ухаалаг гэрээ эзний буюу одоо тийм улсын зарчим мөн. Хэрвээ гадаадын ямар нэгэн улс орон бидэнд хэрэгтэй бараг бид өөрсдөө хийж чадах өртгөөс одоо хямд үнээр нийлүүлнэ гэдэг юм бол бид өөрийн давуу тал бүхий одоо тэр өөр бүтээгдэхүүнийхээ зарим хэсгийг одоо хариуд нийлүүлэх замаар тэг худалдаа авсан нь илүү дээр идэг гэж үздэг. Тэгэхээр өөрөө заавал ингээд дотоодынхоо одоо юу гэдэг чинь юмыг дэмжих чинь ингээд бүр ингээд хэд дахин болсон өндөр үнэтэй байх нь өөрөө юу болж байгаа юм л да. Дотооддоо бас одоо юу гэдэг чинь тийм нэг өрсөлдөөний хязгаарснараа хэрэглэгчдийг илүү хохироод эдийн засгийн талаас ярих юм бол тэгэхээр бүр цаашлаад дамжих юм бол ингээд нөгөө дотоод дээрээ юу гэж хангалттай хэмжээний үйлдвэрлэлийг явуулж чадахгүй нөгөө хүмүүсийнхаа хэрэгцээг хангаж чадахгүй хараа бүтээгдэхүүнийх нь үнэ нь өсдөг тийм. Тэгээд бүр ингээд эрэлтээсээ
шалтгаалаад цаашлуулаад өөрсдийнх нь өртгөн нэмэгддэг. Тэгээд ингээ өртгөн нэмэгдснээрээ ашиг нь буурдаг ч юм уу. Тэгэхээр бүр харин ч илүү нөгөө нэг эдийн засагт нэмэр болноо дэмжнэ гэсэн тухайн үйл явц маань эргээгээд өөрөө эдийн засгийн амралтанд орох гэж байгаа тийм үйл явц болоод л хувирчж байгаа юм л да. Тэр яг Монгол шиг 3 сая хүн амтай иймэрхүү оронд гадны бараг оруулж ирэхэд яг одоо тодорхой хэмжээний үүдэх чинь квот ч юм уу тий такс татвар бол ногдуулах нь бол зөв. Тэр тэгтээ үүдэж байгаа бүр мөсөн хориглоно гэдэг нь бол буруу. Ягаад маа дээр ингэж орж иж байгаа гэхлээр бид нар өөрөө нөгөө юу ч таах хөдөлмөрийн нөөц өөрөө айгүй бага болоод эхэлж байгаа. Хятад гэхэд хідэн тэр бомбхон амтаа бага хөдөлмөрөөр ингээд яалтч үйлдвэрлээд ороод ирж байгаа болохоор тэгээ зарим бүтээгдэхүүнүүд дээр яг тийм хямд бүтээгдэхүүнүүдийг бол яалтчгүй манай бас бол хэрэглэж байгаа тийм буруу зүйл бол биш ээ л гэсэн ойлголтоос гарч ирж байгаа. Тэгээд яг энэ дээр бас хэлэхэд үндэсний үйлдвэрлэлийг дэмжин гэдэг чинь заавал төрийн оролцоог энд байх ёстой гэсэн зүйл биш те. Бид иргэд өөрсдөө ухамсараар үндэсний үйлдвэрлэлийг дэмжиж үнэтэй байсан ч гэсэн тэр зүйлийг авч байгаа бол тэр бол иргэний сонголт те. Харин гэтэл бид үндэсний үйлдвэрлэлийг дэмжих ёстой гэд төр тэнд хязгаарлалт хийгээд гадны бараг оруулахгүй байгаа бол энэ бас зөв ёсны хязгаарлалт биш ээ гэдгийг бас хэлэх шаардлага. Яг зөв. Одоо энэ чөлөөт нийгэм гэдэл чөлөө зах зээл гэдлээр тэр хувь хүний сонголт болоод явчихж байгаа. Тэг үндэснийхээ үйлдвэрлэлийг дэмжнэ үү одоо нөгөө гадаадынхаа юг аано ч юм уу те эрэлт хэрэгцээнийхээ хуулиар нийлүүлэлтийн хуулиар ерөнхийдөө бол бас зохицуулалттай болох. Тэгээд нэг эцсийн эцэст яг хэрэглэгчийн эрх ашигт нэгдүгээр тавигдах учраас те хэрэглэгчд л аль нь илүү ашигтай байна тэр сонголтыг л хийсэн зөв гэдэг л гаргалгаа эцсийн эцэст нь гарч байгаа юм те. Ааха. За энэ номоос харж болох бас нэг зүйл гэвэл одоо бидний судалж байгаачлан те эдийн засаг, хууль эрх зүйн улс төр гэд жишээлбэл одоо ингээд их сургуульд бол бид нар тус тусдан судалдаг те шинжлэх ухааны жугасаа тус тусдаа хөгжөө явж байгаа. Гэтэ эцсийн эцэст эдгээр бүгдээрээ яг нэг зүйл дээр төвлөрч байгааг бас харж болно те. За жишээ дурдах юм бол өмнө ярьсанчлан өндөр хүмүүст одоо татвар оногдуулж байгаа жишээ те. Тэр бол яаж явах гэхээр нэгт тэр хүний хувийн эрхчлөөг одоо хязгаарлаж штэ. Төрхөөсөө өөрөөр байгаа зүйлсийг тэгшлэх гэж оролдож байгаа буюу тэгш байдлын үдэ санаа буюу хууль эрх зүйн одоо нэг аспект байгаа те. Тэрэн дээр юу хийж байгаа гэхээр татвар оногдуулснараа буюу эдийн засгийн ойлголт орж ирээд тэгш байдлыг бий болгож байгаа гэдэг ч юм. За ингээд өөр бусад жишээнүүд гэх юм бол за энэ нэг төрний дотоодын үйлдвэрлэлийг дэмжнэгээд жишээл цонхонд татвар авдаг гэдэг юм бол те мөн ялгаагүй ингээд улс төрийн санаа тэгээд яаж яг эдийн засагт нөлөөлж байгаа зүйл одоо төрийн бодлого бол хуулиар дамжиж хэрэгжиж байгаа те энэ төрийн бодлого эдийн засагт нөлөөлнө за хуулиар дамжиж за энэ төрийн бодлого хэн бий болгож байгаа гэхээр улс төрчид бий болгож байгаа ингээд хараад үзэхээр эдийн засаг улс төр хууль гэдэг энэ бүх шинжлэх ухаан чинь ингээд нэг цэгт огтлцож байгаа зүйл шүү гэдгийг харж болно. Тэгэхээр бид нар өнөөдөр одоо 21-р зууны иргэд байхыг хүсвэл те зөвхөн ганц одоо хууль эрх зүйгээд жишээл хуулийн анги оюутан гээд зөвхөн хууль уншдаг биш те хажуугаар нь эдийн засаг улс төрийн одоо үйл явц ямар байна гэх мэтчлэн олон талын мэдлэгтэй байхыг бас шаардж байгаа харуулж байгааг бас энэ номноос бол ойлгож болно гэж харсан миний зүгээс. Ара миний хувьд бас нэг онцлмоор сэдв байсан л да. Яг уншиж хахад яг миний боддог бодолтой одоо зөрчилдсөн гэхин цаашаа дахиад ингээд нэг эргцүүлж харахад хүрсэн нэг хэсэг байсан. Тэгээ бүр онцлоод ирмээр байна. Тэгээ тэр хэсэг нь юу вэ гэвэл яг 30 дугаар бүлэг дээр буюу энэ таата зүйлүү айлсвал таагүй зүйлүү гэдэг хэсэг гардаг. Тэгэхээр тухайн хэсэгт маань Лорд Понзи гэдэг бас нэг юм улс төрийн эрх мэдэлтэн бүх хүмүүст хэлдэг ба. За ингээд 65 хүрэхээр чи одоо ингээ өөрийнхөө идэх хоолыг би чамд одоо ингээд эргээгээд өгнө. Ер нь бол яг би гэхгүй чи одооноос ингээд баг багаар талхаа ингээд 7 хоног болгох энэ сакс руу хийгээд тэгээд 65 хүрснийхаа дараа эргээгээд ингээд энэ сакснасаа юу талхаа тэр үед л би ингээд талхыг гаргаад өгөөд байна гэд тэгдэг. Тэгээ энэ нь болохоор тухайн үедээ бүх хүмүүст маш сайхан санагдажсэн. Тий одоо ирээдүгөө баталгаатай болгож ийн гэж тэр хүмүүс бол бодоод байгаа юм л да. Тэгтэл яг яасан бэ гэдгсэн чинь нөгөө хүмүүс ирээд 7 хоног болгоно сакс руугаа мөнгө биш. Талхаа ингээл хийгээлсэн. Тэгээ эргээгээд нөгөө саксаа харсан чинь талхан байхгүй болсон. Талхан ер нь дуусч яддаг байхгүй. Тэгээд айц давтаж эхэлж байгаа юм л да. Бидний нөгөө идэх талхаа хаанагаад байна. Ер нь бол энэ маш тийм буруу юм байна гэсэн бодлыг тэр хүмүүс сууж гисэн. Тэгээ энэ бодит амьдрал дээр юун дээр харагдж байгаа гэхээр бас өмнө нь нийгмийн даатгалын талаар нэг дурсан маа те. Бид нар одоо зайлшгүй бол нийгмийн даатгалтуулж байгаа. Тэгээ энийг би хүртэлтэй одоо ингээд бүр угаасаа л төлөх ёстой гэсэн нэг тийм өөрийн бүр юм тогтцсон ихтгэл үнэмшилтэй байжгаад нэрээ яг энэ номыг уншны дараа яагаад заавал би яг төлөх ёстой гэж.
Яг гоо би одоо төлөхгүй байж болно. Тэгэхээр хүмүүс юу гэж хандах вэ гэхэлэр чи тэгвэл 60 хүрчээд яах юм бэ? 65 хүрчээд яах юм бэ? Тэтгэврээ яаж явах юм? Тийм, тэтгэврээ яаж явах юм бэ гэдэг байхгүй. Тэгэхээр би тэр одоо нийгмийн татгалт мөнгө төлөөгүй шигэ өөрийнхөө одоо ирээдүйн 60 настай байх үедээ яг ямар байх ёстойгоо өөрөө мэдээж хувь хүн хариуцлагатай байх ёстой учраас тэрийгээ өөрөө бол ингээд ховтойгоор шийдсэн. Тэгээ магадгүй өгд чи нийгмийн татгалт төлөх мөнгөө би сар болгон хоримтлалт хийгээд иж болно те. Тэгээд эргээгээд 60 хүрэхээр авчиж болно. Тийм тогтолцоо ер нь бол яагаад байж болохгүй гэж. Одоо жишээлх юм бол нэг компани ажиллаж байлаа. Тэгээд тухайн компанид одоо ажилчдаа нийгмийн татгалт төлдөггүй байлаа гэж бодоход нэг өдөр татвар орж ирэл одоо ингээд шалгалт орж ирэл өө танахыг торгоно. Яагаад ингээд нийгмийн татгалт төлөөгүй ингээд бүр ингээд хууль эрх зүгээр ингээд зохицуулаад өгсөн байхгүй. Тэгэхээр яг үүндээ энэ маань хүний тэр чөлөөд сонголтын асуудал яагаад байж болохгүй гэж гэсэн нэг асуудал хөндөж байгаа юм л та. Тэгээ сүүлд бол одоо манай нөгөө тэтгэврт гарах насыг бас ингээд хойшлуулсан байна шүү дээ. Тэгэхээр яасан бэ гэхээр нийгмийн татгалын сан маань өөрөө алдагдлаа нөхөх гээд байна гээд дахиад сая 2018 онд ч нийгмийн татгалын хэмжээ нэмэгдсэн 19 онд ч гэсэн дахиад нэмэгдчихэж байгаа байхгүй. Тэгэхээр бид нэрээ өөрөөр хэлбэл одоо юу гэдэг чи амьдралыг илүү сайн болгоод өгөөд төр зэсгээс ингээд мөнгө гаргамаар байна гэдэг. Эргээгээд энэ дарамт маань угаасаа хэн дээр бууж байгаа байдлаар ард иргэд дээр л бууж байгаа. Бас нийгмийн татвар гэдэг бол чөлөө сонголтын асуудал байж болох юм а гэсэн нэг тийм шин санаа бол төрсөн. Яг энэ саяны нийгмийн татвар тэтгэврт хэмжээний асуудал дээр миний зүгээр боддог санаа нь юу гэхээр нэгт бол нийгмийн татвар гэдэг зүйл байх ёстой юу гэвэл ёстой. Гэтэ зүгээр миний харж байгаагаар одоогийн байгаа Монгол Улсын нийгмийн татварын тогтолцоо нь илүү буруу юм болов уу гэж хардаг. Энэ талаас нэг би өмнө уншиж хахад яадаг вэ гэхээр зарим улсуудад бол тухайн нийгмийн татвараа төлж байгаа бол буцаага тэтгэвэр авах та нэг дор буцаад авч болдог тий. Яаж хувааж авах одоо мэддэг. Одоо тэр хүний өөрийнх нь сонголт тий. Тэр нь яадаг вэ гэхээр яг зүгээр яг хадгаламжийн тогтолцоотой адилхан байхгүй хувийн нийгмийн даатгал төлж байгаа шимтгэл нь буцаага тэр хүний нийгмийн даатгалын гэсэн нэг юм тусдаа хадгаламжийн даасанд ороод буцаага 60 нас хүрэхээр тэрийг захиран зацуулах нь өөрт нь нээгдчихдэг. Тэгэхээр тэр хүн жишээлбэл юу гэдэг чинь одоогийн байдлаар монголчууд яаж явах вэ? Монголчуудын дундаж наслт нэг 65 байдаг тий. Өөрсдийнх нь болохоор тэтгэврийн нас нэг 60 байдаг. Эрэгтэйчүүдийнх бүр 65 ч байгаа тий. Тэрнээс юу харагдаж байгаа гэхээр бид нар 30 жил ажиллаж нийгмийн дадлаа төлж байгаад яг тэтгэвртэй гарсан чинь буцаагаад бидний дундаж наслтын хэмжээнд тулчж байгаа тий. Ийм байдлаа. Тийм учраас бид нийгмийн дадлаа авч чадахгүй зүгээр л төрд нэг ийм хураамж өгж байгаа байдалтай болчиход байгаа гэдэг ийм асуудал. Харин энийг яаж засч болох вэ гэхээр тэр хүн буцаагаад тэрийг нэг дор авъя гэх юм бол нэг дор өгж болдог. Хэсэгчлээд авъя гэх юм бол хэсэгчлээд өгж болдог. Ийм тогтолцоогоор засч болох юм болов уу гэж хардаг. Гэхдээ энэ чинь нэг нийгмийн даатгал буюу нийгэмд эзэлж байгаа одоо юу гэдэг байр суурийг илүү баталгаатай болохын тулд ямар ч байсан нийгмийн даатгал гэдэг зүйл байх ёстой болов гэж миний зүгээс боддог байгаа. Тэгэхээр энэ дээр битэрийн бас санал нэг сан зөвлөлдөж явах шиг юм тий. Тэгээ яг нэг талаас байж болно л да. Тэгээ энэ дээр бас нэг хэдэн асуудлууд гарч ирж байгаа юм л да. За яг Монголын нийгмийн даатгалын үед гэх юм бол одоо яг одоо нэг 65 та хүн одоо өнгөрлөө гэхэд ар гэрийнх нь те одоо хамт эднүүлж байгаа эхнэр нөхөр нь бол тухайн мөнгийг хүлээж авч чадахгүйгээр бас нэлээд дутагдaltaй байгаа шүү дээ. Тэгээд төр бол өөрөө ямар нэгэн тийм мөнгөгүй тэнгэрээс мөнгө буугаад ирнэ гэсэн юм байхгүй. Өөртөө одоо ингээд үйл ажиллагаанууд хийх одоо ард иргэдийнхээ одоо юу гэдэг чинь те тэр нийгмийн сайн сайхан байдлыг харахын тулд төр дугаасаа зайлшгүй мөнгө хэрэг болж байгаа. Тэгэхээр энэ мөнгө бол заавал одоо юу гэдэг чинь тэр нийгмийн даатгалын санг хуульчилж өгж ингэж байж хахаар татвар бол харин өстой жинхэнэ угаасаа бол тодорхой хэмжээнд байх ёстой болж тарж байгаа юм л та. Эргээд бид нар угаасаа аюулгүй байдал мэтлэж гэсэн ингээд төрөөр хангуулж байгаа. Хог хөвчлөл нэг хангах шүү дээ. Тэгэхээр миний хувьд бол яаж байгаа вэ гэхээр би бол яг татварыг бол угаасаа байна гэж боддог. Яг хэд өндөр татвар бол яг эргээгээд тухайн өстой оруулна. Гэхдээ нийгмийн даатгал бол заавал зайлшгүй өгдөг чинь бүгд ингээд бүхний дээрээ төлөх ёстой гэхээс илүү те. За яг чи өөрөө үнэхээр ирээдүгөө баталгаатай болохыг гээд бодож явах юм бол нэмэр талаа төлж болно. Харин би бол өөрөө өөрийгөө даагаад аваад хариуцаад яаж чадна гэдэг юм бол тэр бол миний чөлөөт сонголтын эрх бол болчихж байгаа юм байна. За саяны ярьсанчлан ингээд аваад байвал зөндөө олон сонирхолтой жишээнүүд энэ номон дээр байдаг. Тэгээ бид гурав яг та бүхэнд илүү ойрхон те сүүлийн үед болж байгаа үйл явдлуудтай ойрхон болов уу гэж санагдсан жишээнүүдийг иш татаж ярьлаа. Энэ номыг заавал сонирхож уншаарай гэж зөвлөж байна. За энэ номыг болохоор унших завшаан хуулийн сургууль сурснараа болохоор надад лав тохиосон. Хуулийн сургуульд яалтчгүй одоо энэ төр нийгмийн чих юм улс төрийн үндсэн ойлголтуудыг мэдчихэж цааш тийм маань мэрэгжлийн хичээлүүдтэй уялддаг учраас энэ номыг уншсан байгаа. Харин миний хувьд л би энэ номыг хизээ уншсан байгаасаа гэж өөрийгөө бодсон байхлаар 10 жилийн те ерхий улс сурлын сургуулийн ахлах ангийн ч юм уу бүр дунд ангидаа байхдаа нийгмийн те зарим нэг сурах хүчгийн хажуугаар энэ номыг уншсан бол би улс төр болоод ер нь ингээд те зурагтаар гараад идэг олон асуудлууд те мэдээгээр л гардаг олон асуудлууд яг мөн чанартай юу юм бэ? Яг цаана ямар процесс өрнөд байд юм бэ гэдгийг
урьдчилаад мэдчих байсан болов уу гэж би бодсон. Тэгэд энэ номыг уншихад үйл явдал нь бол маш товчхон, маш хураангуй. Гэхдээ маш тодорхой мэдээллүүдийг өгдөг. Ямар нэгэн тийм нуршсан ч гэх юм уу, сунжирсан зүйл надад санагдаагүй. За миний хувьд гэх юм бол яг ерөнхийдөө 1-2 дугаар курст бол нэлээд идэвхтэй уншиж байсан өөрөө. Тэлийн тэнд номын дэлгүүрүүдэд очиад шинэ сая одоо ном юу гарч энэ төр гэл өөрөө бол хуваараа уншиж анх танилцсан ба 2 дугаар курсын амар танилцчихсан юм ном ба. Тэгээ уншиж явах явцад яасан бэ гэхээр өмнө нь миний уншижсэн номнууд за магадгүй юу гэж бизнесийн сургуульд уншиж байхдаа л ихэвчлэн түлхүү онлайн талаар би бол уншдаг. За ингэ тийм байна, тийм байна. Өөр босод одоо юу гэж капитализмын номнууд ч юм уу те. Босод ямар нэгэн номнуудтайгаа харьцуулахад одоо илүү тийм нэгт хүнд маш ойлгомжтой. Магадгүй үлгэрийн хэлбэрээр бичигдсэн болохоор тэр айгүй сайн хүрдэг. Тэгээ тэндээс гадна нэрээ яагаад ийм юм бол нэрээ энэ яагаад ийм байдгийм бол ч юм уу арай л тийм нөгөө үйл явдлуудаар ингээд бодит кейсэн дээр жишээ аваад ингээд ярьсан байгаа болохоор бүр тийм илүү ойлгомжтой цаашаа ингээд нухаж ойлгоход илүү амар тийм айгүй сонирхолтой ном байсан. Тэгээ сая хүртэл ингээд подкастнда бэлтэж байхад за яг энэ дээр ингээд монополийн талаар ярмаар юм байна гэл эргүүлээл тайлбарыг уншингууд яг нөгөө миний ярьчихсан юм ингээд айгүй хөнгөн тайлбарлсан юм уу те. Тэгээ эцэг эхчүүд альсвал дүүтэй хүмүүс ч юм уу хүмүүс илүү санал болгомоор байна. Тэгээ яаж байгаа гэхээр өөрөө тийм амар нуршсан бол биш бүлэг бүлгээр байдаг. Тэгээ тэр нь айгүй товчхон байдаг учраас нэг орой л хүүхдтэй ингээд сайхан уншиж өгөөд за энэ үйл явдал дээр яг ямар зүйл гарч ийн одоо тухайн хүн энийг хийх нь зөв үү буруу юу альсвал өөрөөр яаж хийх боломжтой байсан бэ юм уу те. Альсвал нөгөөхднийхөө тэгээд тэр хүүхдтэй юу гэж юм тухайн сэдв дээр гарч байгаа тэр санааныхаа одоо гол утгыг нь за яг энэ нь байсан юм шүү. Одоо энэ нь зөв шүү энэ төр гэдэг ч юм уу. Цаад утгаараа ингэж бас хүүхдээ хүмүүжүүлэхэд тийм тохиромжтой ном болоо гэж бодож байна. Миний зүгээс ч гэсэн яг санал нийлж юм гэхээр авааштай зүйл ихтэй ном байла. Анх 2015 онд энэ номыг уншижсэн. Тухайн үед бол бас зарим нэг зүйлийг ойлгохгүй зүйл байсан. Одоо сая ингээ 2 3 дахь уншихад бол ямар ч байсан ихэнх санааг нь бол өөрийгөө ойлгосон гэж дүгнэж байна. Энэ номыг хэлэхэд миний зүгээс нэг өгүүлбэрээр дүгнэх юм бол яг нийгмийн шинжилгээ ухааны тэр дундаа энэ 3 том аспекттэй төрүүлсэнчлэн улс төр хууль эрх зүйн эдийн засгийн 3 шинжилгээ ухааны суурь одоо мэдлийг олох одоо нэг үгээр цагаан толгой гэж хэлж болох үс ийм сайн ном болсон гэж үзэж байна. Гэхдээ эндээс нэг анхаарах ёстой зүйл нь бол энэ хүний зохиолчийнх нь өөрийнх нь Кен Скулен гэдэг хүний өөрийнх нь үзэл санаал шингэсэн хит одоо либерал үзлийг сурталчилсан ном байгаа учраас энэ ном дээр гарч байгаа бүх зүйл зөв гэдэг тий жишээлбэл бүх зүйл дээр иргэдийн оролцоо чухал төрийн оролцоо юу ч байх ёсгүй гэж бодлохгүйгээр одоо бусад ном сурах бичгтээ харьцуулж уншаад өөрийнхөө үзэл баримтлалыг гаргахгүй бол зөвхөн энэ номыг шүтээд явах юм бол бас зарим зүйл дээр тохирохгүй зүйлс байгаа гэж миний зүгээс бодож байна. Тэгээ би өөрөө эндээс бодохдоо бол би бас өөрөө бас тийм либерал үзэлтэй хүн биш юм болов гэдэг үзэл бодолтой болсон. Зарим зүйл дээр бол төрийн оролцоо байх шаардлагатай гэдэг итгэл үнэмшил маань бас нөгөө талаас арай жоохон батуулах шиг санагдсан. За тэгээ та бүхэн дэлгэрүүлж уншаарай гэж хичээнгүлэн захиа. За та бүхэн энэ номыг унших хүсэх юм бол за мэдээж номын дэлгүүрүүдээр бол байгаа. За номыг дэлгэрүүлж унших материал гэх юм бол номны одоо бүлэг болгоны арын хэсэгт байгаа дэлгэрүүлж унших материал гэсэн ном жигсаалтын номдоос унших боломжтой. Мөн дээрээс нь та бүхэн интернет орчныг ашиглаад jonathanguliebelz.com гэдэг хаягаар ороод холбоотой мэдээллийг бол авах боломжтой. За мөн YouTube, Google гэх мэтлэн хайлтын сайтуудаар та бүхэн энэ Гүлбэл гэдэг номтой холбоотой бүх мэдээллийг авах боломжтой. За мөн дээрээс нь миний хувийн зүгээс энтэй адилхан яг харьцуулаад дээрээс нь дэлгэрүүлж унших боломжтой гэх юм бол улс орнуудын уналт ороотлын шалтгаан гэдэг ном байдаг. Тэрийг харьцуулж унших юм бол хэрэгтэй санагдсан. Тэр номон дээр болохоор яг энэ эдийн засгийн шинжилгээ ухааны түүхтэй эдийн засаг болон улс төр гэдэг хоёр аспектийн хоорондын холбоо хамаарал тэгээд ер нь улс төр нь эдийн засгтаа яаж нөлөөлт дэлхийн түүхэнд ямар байсан гэдэг талаар бас маш дэлгэрэнгүй гардаг. Тэр номыг бас уншаарай гэж зөвлөх байна. Тэгээд бид нар бас тэр номыг дараагийн подкастуудаараа оруулах төлөвлөгөөтэй байгаа. Тэгэхээр та бүхэн тэрийг бас сонсч болох байна. Тэгээд Jonathan Guliebel-ийн аялал гэдэг яг энэ номтой харьцуулаад их юм яг эсрэгцүүлээд унших боломжтой ном гэвэл Erich Fromm гэдэг нийгмийн сэтгэл зүйн философчин бичсэн эрх чөлөөнөөс дайжгүй гэж ном байгаа. Яг энэ ном дээр болохоор яг энэ ном Jonathan Guliebel-тэй болохоор яг утга санааны хувьд
эсрэг буюу харьцуулж уншихад илүү та бүхэн дэлгэрэнгүй ойлгох боломжтой номыг санал болгоё гэвэл энэ номыг болохоор санал болгож байна. За ингээд Recharge podcast-ийн 2 дахь дугаар та бүхэнд хүрлээ. За ингээд өмнөх дугааруудаас бид бүхэн аль болох чанараа сайжруулад илүү гэлгэн тод та бүхний ирсэн хүсэлтүүдээр тулгуурлаад өөрчлөлтүүдийг бол сайжруулалтыг хийсээр байгаа. Та бүхэн дараагийн дугаар дээр оруулах ном эсвэл бид бүхэнд хэлэх санал хүсэлтэд чөлөөтэй илэрхийлж болно шүү. Баярлалаа.